За, одоо зүгээр шууд л урснаа. Урсахгүй бол ерөөсөө болохгүй ш. За, өнөөдөр чинь сайхан салхи сэвэлзсэн хаврын сайхан нарлаг өдөр байна. За, тэгээ хувийнхаа vlog ыг хийж эхэлсэн байгаа. Энэ удаагийнхаа одоо vlog доо өнөөдөр чинь хагас сайн өдөр бид нар бас энэ нөгөө манай компани шинээр хийж нэвтрүүлж суурилуулж эхэлсэн нар хосолсон эрчим хүч хадгалах ухаалаг систем Sig Energy системийг танилцуулах нээлттэй өдөрлөгийг энэ Гачуурт байрлах Туул систем төсөл дээр хийгээд, тэгээ одоо сайхан ингээд ирсэн юм чинь одоо бас нэг vlog тоо оруулчих, энэ системээ бас нэг танилцуулга хийчих гэж доо тэгээд явж гин. Энэ төсөл бол өөрөө яг энэ Гачууртын хар усан тохон яг зүүн хойд тал хавьцаа байрлаж байгаа. Яг энэ голынхоо эргийн дагуу өвөлдөө бол их сайхан сэвэлзсэн салхитай. Тэгэхээр утаа бол багас сунаглаад юм лээ. Тэгээ юугаа ингээд нийтдээ 33 айлаас бүрдсэн. За, тэр голын хэсэг бол бүгд урагшаа харж байгаа. За, баруун талын хэсэг бол яг зүүн урагшаа харсан харууцтай. Зүүн талын хэсэг бол бүгдээрээ баруун урагшаа харсан харууцтай. Зочны өрөө болон мастер унтлахын өрөөнүүд нь бол бүгдээрээ яг үндсэн энэ голынхоо хөндийг харсан. Гоё сайхан харууцтай ийм төсөл байгаа. Тэгээ яг манай компанийн хувьд бол энэ төсөл дээр бид нар нөгөө хяналтын камерын систем болон гэрийн домофоныг бол суурилуулсан. За, тэгээ Монгол улсын нийт айл өрхийн одоо 85% нь бол одоо сарынх нь цахилгааных нь хэрэглээ нь бол 300 кВт цаг орчим байгаа. Үүнийг жишээлбэл одоо шинэчлэгдсэн энэ цахилгааны үнийн тарифаар ингээд бодох юм бол хуучин ингээд 46 мянга орчим гардаг байсан бол одоо ингээд 70 хэдэн мянга болоод бараг 66% өссөн байгаа байхгүй. За, тэгэхээр одоо яах вэ? Бид нар одоо хувийн аж ахуйн нэгжүүд одоо айл өрхүүд ингээд цахилгааны үнэ өсөөд байна. Цаашдаа бас энэ ингээд хадгалагдахаар харагдаж байгаа учраас одоо бас манай компанийн хувьд ч гэсэндээ яг энэ дээр бас арай дорвитой зүйлүүд рүү бас төвлөрөөд бид нар бас хувийн хэвшлүүд өөрсдөө юу хийж чадах юм тэ, өөрсдийнхөө хувь нэмрийг оруулаад бас дэлхийд танигдаж байгаа танигдсан одоо хамгийн дэвшилтэт сүүлийн үеийн технологиг бас Монгол улсад нэвтрүүлээд ингээд бас давхар энэ нөгөө бизнесийн зарчмаар ингээд тал бүртээ өрөг хөөжтэй байдлаар бас одоо ингэж ажиллая л гэж ер нь зорьсон байгаа. За, тэгээ энэ хүрээндээ бол бид нар сэргээгдэх тэр дундаа яг нарны эрчим хүчийг ашиглаж эрчим хүчний хэмнэлт гаргаж байгаа одоо хамгийн шилдэг шийдэл юу байна вэ? Тэгээ ямар компани байна вэ гэдгийг бол сүүлийн бараг жил гаруй хугацаанд бид нар бол нэлээд бас судалгаа хийж байгаад энэ дэлхийд цахиур хагалж байгаа Sig Energy гэсэн компанитай бол бид нар холбоо тогтоогоод 2 3 ч удаа очиж уулзаад бүх шийдлийг судлаад, за тэгээ бид нар бас авчирч туршиж үзээд компаниг Монголд албан ёсоор онцгой эрхтэйгээр төлөөлөх эрхээ аваад, за тэгээд хамгийн анхны одоо системийг бол энэ Туулстрим төслийн одоо нэгэн айлд суурилуулсан. Тэрний талаар би одоо бас танилцуулга мэдээлэл өгье гэж бодлоо. Sig Energy-ийн системийг суурилуулсан хэсэг буюу яг энэ одоо айлынхаа гараж хэсэгт ороод ирсэн байна. Энэ захиалагч маань өөрийнх нь гол хүсэл нь бол ерөөсөө тог тасарсан ч одоо энэ айлынх нь бүх хэрэглээгээ асуудалгүй бие даагаад ажиллуулдаг бай. Эрчим хүчний хараат бус байдал те. Тэр зүйлийг илүү бас чухалчилсан. Зуслангийн хэсгийн одоо бусад айлуудтайгаар адилхан одоо энэ айлын хувьд бол цахилгаан тосоолон 100% халаалттай. За, энэ ингээ 18 кВ байгаа. За, үүн дээр нэмэх нь халуун ус халаах бойлер 1.8 кВ. За, тэгээ бусад хэрэглээ буюу одоо цахилгаан хэрэгслүүд байна. Зурагт, телевизор, хөргөгч, плед, гэрэл, чийдэн гэх мэт зүйлүүд ингээ ороод бүгдээрээ яг зэрэг хэрэглэхгүй. За, зэрэг хэрэглэсэн тохиолдолд бол нэг ойролцоогоор 5 кВ гэж үзэж байгаа. За, тэгээ үзэнгүүт яг энэ айлын нийт хэрэглээ зарцуулалт бол одоо нэг агшинд 25 кВ максимумдаа хүрэх боломжтой маа гэдэг шийдлээр бол хийсэн байгаа гэсэн. За, тэгээ энэ дээр харж байна. Одоо энэ манай Sig Energy-г нэг онцгой юм нь юу гэхээр ерөөсөө маш цэвэрхэн. Бусад системүүд шиг олон кабель утас ингэж холбох шаардлагагүй. Тэгээ нэг юм stack буюу одоо нэг энэ бүтэн багц хэсэгтээ. Батарей хураагуур болон дээрэс нь инвертер гэх мэт бүх зүйлүүд дотор ингээд орчихсон байдаг. За, одоо жишээлбэл яг энэ толгой энэ хэсэг бол яг үндсэн инвертер. Тэгэхээр энэ маань одоо энэ айлд бол 25 кВт-ын инвертер хийгдсэн байна. За, 25 кВт-ын инвертер, тэгээ дээрэс нь 5 ширхэг battery pack орсон байна. За, тэгээ нэг батарейны багц нь бол дотроо 8 кВт цагийн багтаамжтай. За, тэгэхээр 8 5-ын нийтдээ 40 кВт цагийн одоо багтаамжтай ийм систем байна гэсэн. Бид нар тооцохдоо бол 25 кВт-ын инвертер, 40 кВт цагийн батарей. За, тэгэнгүүт 40 кВт цагийн батарейнаас одоо нийт одоо багтаамжаас нь одоо яг нэг агшинд гаргаж байгаа чадал нь бол яг тухайн одоо нийт батарейныхаа багтаамж талаар гаргадаг. Тэгэхээр 20 кВт-ын чадал гарах юм. За, тэгээд зөрүү инвертер батарей хоёрынхоо чадлынхаа зөрүү буюу тал 5 кВт-ыг бид нар нарныхаа автоматаас авна гэж тооцоолсон. Тэгээ энэ байшингийн дээр болохоор нийтдээ 500 ваттын 10 хавтан суурилсан. Тэгээ яг гол нь бид нар илүү их одоо 25 кВт-ийнхаа инвертер рүү тулгаад болоод нийтдээ гол нь 50 500 ваттын хавтан хийвэл одоо өрөөгөөж мөр бүр илүү нэмэгдэх гээд байгаа. Тэгээ яагаад вэ гэхээр одоо энэ системийг бол 2 сарын эхээр асаасан. За, тэгээ тэрнээс хойш ингээд өдөрт 10 ширхэг хавтангийн үйлдвэрлэлээрээ одоо энэ 40 кВт цагийн батарейг маш богино хугацаанд одоо нэг чинь байнга бүгдийг шавхахгүй байгаа. Тэгэхээр ингээл өдрийн одоо нэг 12 цаг гэхэд бол бүрэн цэнэглээд дүүрчихэж байгаа байхгүй. За, тэгээд тэр үед ингээд одоо төвөөс тог авахгүй. За, дээрээс нь гэрийн хэрэглээ бага үед бол ерөөсөө тэр дээр үйлдвэрлээд байгаа нарны одоо энерги ерөөсөө бүгдийг хоримтлуулж авч чадахгүй. Яагаад гэвэл батарей маань дүүрчихсэн учраас тэр энерги ингээд бид нар алдаад байгаа гэсэн. Тэгэхээр аль болох одоо юу гэдгийг олон хавтан байсан бол бид нар тэрүүгээрээ одоо төвийнхөө шугам руугаа шууд ингээд нийлүүлээд авах боломжтой гэсэн. Тий. За, одоо хүмүүс их асууж байна л да, одоо нөгөө яг хэдэн хавтан хийгээд, ямар инвертер хийгээд, ямар батарей хийх юм бол яг өгөөж маань ямар байх юм бэ гээд одоо хүмүүс бүгд тэгж асууж байгаа. Гэхдээ яг тэрийг одоо жишээлбэл бид нар нарийн тайлбарлаж ойлгуулъя гэх юм бол яг тухайн одоо тэр одоо захиалагчийн шаардлагыг бид нар гаргаад, за тэгээд тэрэн дээр нь тулгуурлаад бид нар нэг 2-3 шийдэл гаргаад, за тэгээд тэр шийдэл болгон дээр эрчим хүчний одоо өгөөжийг бид нар тооцож харуулах шаардлагатай байхгүй. Тэгэхгүй бол яг тийм universal одоо юу гэдгийг нэг юм абсолют одоо тэгвэл ингэнэ гэсэн яг тийм зүйл бол бас ерөөсөө байхгүй. Энэ системийг бол ямар л бол ямар байдлаар одоо тухайн хүнийх нь хэрэгцээнд нь тааруулж хийх боломжтой. Ер нь бол юу гэж ойлгож болох вэ гэхээр ерөөсөө л энгийнээр бол яг гэрийн power bank гэсэн. Томхон хэмжээний power bank. А тэгвэл 3 фазын 380 одоо саяны бойлер халаалттай одоо бүх зүйлийг удирдах чадамжтай том хэмжээний одоо power bank гэдээ ойлгочих болно гэсэн. Шөнийн тариф чинь одоо хөнгөлөлттэй үнэ байгаа, тал үнээр байгаа. А гурван тарифтай хоолуурт тавих юм бол шөнийн тариф нь бүр багасж байгаа. Тэгэхээр тэр одоо шөнийн тарифын хөнгөлөлттэй үнэтэй цахилгааныг одоо энэ power bank-нд хуримтлуулаад энийгээ жишээлбэл одоо яг оройн оргил цагийн ачааллын үед ч юм уу те 6-аас 9 цагийн үед хэрэглэх боломжтой гэсэн. Тэгэхээр энэ одоо ашиглах, удирдах, хэрэглэх бүх энэ менежментийг энэ систем маань өөрөө хиймэл оюун ухаан дээр AI дээр суурилсан горимоор автоматар одоо бид нар заавал ингэж нарийн тохиргоо хийхгүйгээр жишээл хийх боломжтой байдаг байхгүй. Тэр давуу талтай. Тэгээ би юу л та одоо ингээл яг ингээл жишээлбэл энэ инвертер байна, энэ батарей байна, ингээл энэ батарей болгоныхоо доторх юм ухаад ярих юм бол одоо салбартаа байхгүй одоо патентлэгдсэн инновацлог маш олон одоо аюулгүй байдлын болоод те үр ашигтай ажиллуулах боломжтой ингээд олон функцүүд байгаа байхгүй. Тэгэхээр яг юм чинь влог штэ. Тэгэхээр одоо влог дээр нэг бүтээгдэхүүнийг танилцуулах шиг ингээд би бүгдийг нь бас ярина гэхлээр бас төвөгтэй л дээ. Тэгэхээр яг энэ дээр энэ видеоны доор нөгөө манай яг энэ Facebook хуудас байгаа. За тэр мэдээллүүдийг бас оруулчихъя. Тэгэхээр тийшээ ороод илүү нарийн деталь мэдээллүүдийг бол манай яг мэргэсэн инженерүүд тайлбарласан одоо зүйл байгаа. Тэгэхээр тэрийг бас орж сонирхоорой тэ таалагдах байх гэж бодож байна. За яг нэгэнт одоо нөгөө ам халсных тэ ам халсных одоо ер нь бол нарны систем дээр яг гол одоо гол ингээд бүрэлдүүлж байгаа нэг дөрвөн хэсэг байгаа. Инвертер, за эрчим хүчийг хадгалах батарей. За дээрэс нь нарнаас эрчим хүчийг авдаг одоо хувиргаж байгаа гол нарны хавтан. Нарны хавтангаа бэхэлж суурилуулдаг энэ арын тоног хэсгүүд. За тоноглолууд нь бол зөвхөн одоо энэ тэгшин гадаргуу дээр хийнэ гэж бас яахгүй. Тэгшин гадаргуу дээр хийдэг байна. А мөн ингээд тананд суурилуулдаг байна. Эсвэл бол зарим одоо байшингуудын чинь дээвэр чинь юм декра гэдэг юм одоо угсарсан дээврүүд байгаа шүү дээ. Тэрэн дээр хийдэг зориултын тоногнууд гээд олон төрөл хийдэг. Тэгэхээр яг энэ төрлүүд нь бол бас манайд байгаа гэсэн. Цаана одоо энэ хавтан болгон адилхан биш. Тэгэхээр энэ манай энэ одоо Монголын зах зээлд нийлүүлж байгаа хавтан юугаараа сайн юм бэ гэдэг зүйлийг бас тайлбарласан контент юмнууд бол байгаа. Тэгэхээр тэрийг бас үзэж сонирхоорой. Би бол эндээс нэг гол одоо яг илүү дизайн одоо харагдах байдлаас нь онцлох зүйл нь юу гэхээр энэ өөрөө ингээд гоё тас хар өнгөтэй. Хүрээ нь хүртэл одоо ийм хөнгөн цагааны одоо биш, яг ийм гоё юм хар хүрээтэй. Европт бол маш их хэмжээгээр хэрэглэгддэг. Одоо Франц руу жишээлбэл яг энэ хар хавтан жишээлбэл түгээмэл айлууд нь хэрэглэдэг. Тэгэл яриад байвал ингээл өөр гэл ярих гал юм л да. Одоо энэ бол нөгөө Синг Энержиг манай ухаалаг нөгөө самбар байна цахилгааны самбар. За одоо энэ дээр жишээлбэл айлын самбар нь ингээд байдгаараа байж байгаа. Энэ дээрээ нэмээд бид нар маш цэвэрхэн ингээд оруулахуудыг хийгээд ингээд холбогдож байгаа. Тэгээ эндээсээ эрчим хүч хадгалах нөгөө инвертер, батарей энэ тэр маань бүгдээр ийшээгээ холбогдож байгаа. Яг батарей маань шууд инвертер рүү холбогдож байна. Инвертерээсээ энэ цахилгааныхаа самбар руу холбогдож байна. За тэгээ энэ дээр мөн одоо нөгөө дизель генераторыг бас давхар хоршуулж ашиглах боломжтой. Одоо backup хэсэг дээр нь бол нөгөө дизель генератор нэмэлтээр бас холбоод тэг үгдгийн 7 хоног үүл гараад ч юм уу те. Бүр ингээд бороо ороод нарнаасаа үйлдвэрлэж чадахгүй байж байгаа батарейгаа шавхах гээд ч юм уу тийм одоо асуудал үүссэн тохиолдолд энэ батарей чинь өөрөө унтрахаас өмнө дизель генератор руугаа нэг 10 хэдэн минутын өмнө дохиог нь өгж асаагаад тэгээд одоо тэн дээр ямар нэгэн цахилгааны тасалт байхгүйгээр ингээд дизель генератороо ажиллагаанд нь оруулаад тэгээд дизель генераторынхаа үйлдвэрлэж байгаа цахилганаасаа өөрийгөө авч тэжээгээд гэдэг ч юм уу ингээд бас олон горимуд байдаг байхгүй. Тийм бас боломжууд байгаа. За эндээс нэг онцлоод нэг ганц зүйл ярьчвал за одоо би юу ячид өө бүр тогоо салгачээ харж байгаа уу. За одоо энэ дээр ерөөсөө нөгөө 0 секунд дээр шилжилт хийдэг. Буюу төвийн шугам тасарсан, тог тасарсан үед ерөөсөө 0 секунд. Батарейныхаа систем рүүгээ 0 секунд шилжиж байгаа. За би энийг одоо хийж үзвэл төвийн шугамаа унтраалаа. За ингээ ерөөсөө гэрэл жоохон ч гэсэн ингэж анивчихгүй байгаа байхгүй. А тэгэхээр яг бусад бас байдаг системүүд нөө 20 миллисекундээс дээш тасралттай байдаг. Дизель генератор бол бүр одоо юу гэдэг өөрийгөө халаагаад асах ч юм уу те. Тэр switch over time гэж байгаа байхгүй. Тэр шилжих цаг нь бол илүү урт байдаг гэсэн. За одоо ингээд нөгөө батарей руугаа шилжсэн үед ингээд батарейны icon ингээд асаад гэрийн бүх хэрэглээ бол энэ батарейнаас явж байна гэдгийг харуулж байна. За буцаагаад тасаач да. За төвийн шугамаа нээлээ. Төвийн шугамаа нээчээ. За энэ нөгөө нэг My Size гээд Sig Energy өөрийнх нь app байхгүй. За тэгээ нэг application дээр болохоор за одоо ингээд цаг орой 7:20 болцсон байна. Нар бүр ингээд баруун тийш явцсан. Тэгэхээр нарны одоо үйлдвэрлэл бол ингээд 0 кВт болоод байхгүй болцсон байна. За тэгэнгүүтээ энэ батарей маань 100 хүртэл цэнэглэгдсэн байна. А гэрийн хэрэглээ одоогоор нэг 0.6 кВт. Тэгэхээр одоо энэ нэг хөргөгч ажиллаж байгаа байна. Дээрээс нь доторх би гэрлүүдийн дөрөв хасаачихсан. Тэгэхээр энэ гэрэл за тэгээ хөргөгч энэ тэр ингээд ажиллахаар нэг ойролцоогоор 0.6 кВт хэрэглээ байна. Тэгэхээр энэ хэрэглээг одоо яг 100% батарейнаас л өгч гэсэн. Энэ grid буюу энэ төвийн шугам нь бол одоо 0. Тэгэхээр одоо тог жидэнгээ асаачихсан байна, хөргөгч ажиллаж байгаа үед ингээд төвөөсөө ч хүртэл юугаа авахгүй байхгүй. Энэ батарейтай энэ системийг оруулаад нарны хавтангуудаа хийсэн чинь ерөөсөө одоо энэ байшингийн хувьд төвөөсөө бараг хэрэглээ авахгүй байсан. За тэгээ нэг ийм л зүйлүүдээ энэ өнөөдөр энэ Tall Stream төсөл дээр бид нар бас нөгөө нийт одоо энэ айлууд бүгдээр орцсон байгаа. Тэр айлуудтай танилцуулъя гээд нээлттэй өдөрлөг зарлаад. Тэгээ инженерүүдтэйгээ бид нар хэдүүлээ бас бид нар энэ дээр өнжлөө. Тэгээд ойр авийнхаа айлууд нь бүгд нь сайхан танилцуулга хийлээ. Тэгээ хүмүүс их бас хэрэгцээтэй байран сайхан хүлээж авлаа. Одоо сайхан тогтуун болж байна те. Нэлээн салхитай байсан салхи буугаад сайхан тогтуун болж байна. За тэгээд өнөөдрийн vlog ингээд өндөрлөе. За бүгдээрээ сайхан амраарай.